2013 оноос хойш 110 гаруй мянган өрхөд ипотекийн зээл олгожээ. Үүний 60 гаруй хувь нь жилийн 8% хүүтэй зээл авсан бол бусад нь 6 болон нэг хөнгөлөлттэй 5% хүүтэй зээл авсан байна. Тэгвэл 8% хүүтэй орон сууцны зээл авсан иргэдийн хүүг 6% болгон буурах асуудлыг шатар сайд хүндсэн. Тэрээр хүүгийн 1.6 орчим хувийг ипотекийн корпорац шимтгэл болгон авдгийг болиоснаар иргэдийн төлөв хувь бууруулах боломжтой гэж үзэж байгаа юм а. Энэ ажлын явцын талаар шатар сайд Амар сайхнаас тодруллаа. Нилээн урт хугацаанд судлагдсан, тооцоо судалгаа хийгдсэн хаана асуудал байгаад байгаа. Хиний ирэх ашиг өндөгдөдөөд байгаа. Хин ямар одоо тийм эдийн засгийн одоо мөнгө угаалттай холбоотой асуудлууд явагдаад байгаа. Нөгөө иргэд нөгөө жилийн сарын ипекийн зээлийн төлбөр нь 800 мянган төгрөг төлбөр бол 300 мянган үндсэндээ бол тэр одоо МИК гэдэг компани дотоод зардал үйл ажиллагаа гэдэг зүг зүйлүүдэд явж гэнэ гэж ойлгоч болно. За 500 нь бол үндсэн зээл хүүндээ явдаг. За өнгөрсөн хугацаанд нийтдээ 110 мянган айл өрх энэ ипотекийн зээлд амрагдсан байдаг. За энэс одоо 55 мянган айл өрх нь 6% үүтэй. За 4600 орчим айл нь 4600 орчим айл нь 5% үүтэй. Гэтэл 65 мянган айл нөгөө талдаа 8% үүтэй байна. За энэ бол нөгөө үндсэн хуулинд заасан эрэгтэйгш байдал, иргэдийн одоо эрхийг хамгаалах, нөгөө шударга ёсыг хамгаалах гэдэг үндсэн хуулийн одоо иргэдийн эдлэх зүйл заалттай бол шууд зөрчил байна. Нөгөө талаараа асар олон мянган айл өрх түүний ард байгаа үр хүүхдүүдийг хохироож байгаа. Хувьсаар мөнгөний идж байгаа юм асуудал. За энийг би одоо өнгөрсөн 3 одоо жил гаргаж тавиад үүнээс хойш ажлын хэсэг байгуулад талгаа шинжилгээ хийгээд засгийн газарт 2-3 удаа нэлцүүлээд ингээдгээд одоо шийдвэрлэх талаас нь ажиллаж байгаа. Засгийн газар дээр бол ерөнхий сайд энэ асуудлуудыг бас шийдвэрлэнэ гэдгээ өөрөө бас одоо байр суурэ илэрхийлсэн байгаа. Тийм учраас ойрын хугацаанд энэ асуудал шийдэгдэх ёстой. А яагаад гэвэл одоо ингийн одоо тэнцвэргүй эргэтгэс бус шудраг бус тогтолцоог бид өөрчлөнө гэж энэ засгийн газар явуулж байгаа учраас энэ хүрээн засгийн газрын бодлогоор шийдвэрлэгдэнэ гэж ойлгох хэрэгтэй. А нөгөө талаараа бол энэ ипотекийн хүртээмжийн асуудал бий. Хүртээмжийг нэмэгдүүлэх ялангуяа орон нутагт энэ ипотекийн 3% үүтэй зөвхөн энэ 6% болох тухай асуудал биш. Иннээс гадна аймаг орон нутагт Улаанбаатар хотын захын 3-4 Налаах Багнуур Багангаа дүүрэгт хэрвээ орон сууц худалдаж авал ипотекийн 3% үүтэй 15% өрчлөгтэй ийм зээлэнд хамрагдах боломж нөхцөл нь бүрдсэн байж байгаа. Тэгэхээр одоо ингээд төсвийн хүрээнд энэ одоо Монгол банк за тэгээ сангийн яам засгийн газар их хүрээний төсвийг хилцэх энэ явцсад болвол энэ ипотекийн зээлийн хүртээмжийг нэмэгдүүлэх асуудал бас давхар эргэдэгдээд явж байгаа учраас хүртээмж нэмэгдэн хүний асуудал шийдэгдэх ёстой одоо. За энэ асуудал бол бас одоо анхаарлын төвд байгаа эргэж гисэн асар олноор хандаж байгаа асууж байгаа энэ асуудал огт орхигдоогүй энэ шийдэгдэх ёстой асуудал шийдэгдэхгүй бол бид бас дараагийн алхмыг авчирчжүүлэх юм одоо ажил руу орно гэж төлөвлөж байгаа. Сайн нэг хэсэг ипотекийн зээлийн нэмэлт санхүүжилтийг засгийн газар гэж байгаа буцаад Монгол банк руу шилжчихлээ. Ер нь одоо Монгол банкнаас гаргасан санхүүжилтийн ойрын хугацаанд шийдэгдээд хэвийн олгодоо явах боломжтой болов. Ер нь бол хэвийн олгоол явах ёстой. А дунд нь бас одоо энэ нуглаа байгаа. За нэг талаараа мэдээж хүртээмж бага байгаа хэдий ч нөгөө талдаа арилжааны банкуд дээр очиод арилжааны банкны эдийн засагчид тэр банкны ажилтан албан хаагчдын бас нэг одоо нуглаа гаргадаг, авилга авдаг мөнгө төгрөг иргэдээс авж ийж очир дугаарын урагшлуулдаг эсвэл одоо судалгааг нь хийдэг гэдэг ийм асуудлууд хаас явгүй байгаа. Энд дээр ч гэсэн хуулийн хэлтийн байгууллагууд бас анхаарлаа хандуулж ажиллаж байгаа.